Зөвшөөрлөгийн 8.1-8.2 цааснаас бусад бүх төрлийн үйл ажиллагааг зөвшөөрлөгөөр эрхлэх эрхтэй болсон юм байна. Манай иргэд аж ахуй нэгжүүд. Иргэд аж ахуй нэгжүүдийн нуруу бол тэнийхэр юм хууль бид төр баталж өгсөн юм аа. Энд дөр бол би гишүүдтэй бол талархал илэрхийлж байна. Гэхдээ энэ 362 зөвшөөрлөгч бид төр нэрээ заахын гол иргэд аж ахуй нэгж бүгдээрээ хяналтаа тавьж байгаа. Тэгээ бид төр усыг хурлаа шалгах ажлын хэсэг байгуулад жил ажиллаад, сонголт үнэлтэд танилцуулаад, усыг хурлаас тогтоол гаргаад 10 сарын 1-ээс өмнө энэ дутуу хуулиудыг өргөн бариач ээ гэдэг тогтоол гаргасан чиглэл өгсөн. Нодон жил бас тогтоол 35 дугаар тогтоолоор 81 хууль өргөн бариач ээ гэсэн. Тэр дотор 80 хууль өргөн баригадаад яг биологи итгэл бүтээгдэхүүн толботой буюу витаминыг өргөн бариуг авч үлдсэн. Яг тухайн үед бол протокол бий. 3 удаа эрүүл мэндийн яамны төрийн нарийн эрүүл мэндийн яамны хууль хэлцээний дарга, эми агентхэн дарга Цэнтмаа гэдэг бүгдэнд нь ийм байдлаар хууль өөрчлөгдөж байгаа гэд нэмэлт өөрчлөлт бичиж өгсөн. Өнөөдөр өргөн бариаг үзүүлж байна. Тэгээд одоо би Хүрэл Баатар сайд энэ суулж байна. Учрал сайд энэ суулж байна. Хойлонгоос нэг асуулт нэр хариу авчмаар. Нэгдүгээр асуулт болохоор энэ витамины хуулийг яагаад өргөн барихгүй байна? Ямар ашиг сонирхол байдгийг. Яг тэр хариуцсан асуулт дээр нь би шалгалт явуух шаардлагатай байна. Усыг хурлаас шалгах ажлыг дахиж байгуулах шаардлагатай байна. Хоёрдугаар асуулт энэ зөвшөөрлөгийн үүлийн 8.1-8.2 цааснаас бусад ямар зөвшөөрлийг тогтоолоор захирамжаар засгийн газрын шийдвэрээр үүрт байгуулах одоо нэмхийг хориглосон баг. Гэтэл өнөөдөр 100 гаруй бүртгэл нэртэд зөвшөөрлөд бий болгоцсон. Тэгээд учир сайт бол уг нь бол одоо инновацийн байнга ороог ахалж ирсэн. Одоо манай инновацийн яамыг хариуцаад ажиллаж байгаа юм сайт байд. Яг энэ дэвшилт үүслийг хүн сурталгүй байхыг хариуцж байгаа сайд багхгүй. Тэгээ яагаад энэ хууль бус хэмээн ийш оруулсан бэ гэдэг энэ асуулт асуумар. Тэгээ яг энэ хоёр асуултаа хариулт авчаад нэгдүгээр Төрөл Баатар сайдаас дараа нь Очил сайдаас хариулт авсан надад дахиад тодруулъя. Гишүүний асуултанд хариулъя. Өчигдөр Монгол Улсын засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр худалдаа аж үйлдвэрийн дэгхэм ажиллуулагч эзэн албанаас хамтраад төр хувийн хөвчлийн тэм зөвлөлт хуулцлтыг зохион байгуулсан. За энэ зөвлөлт хуулцлтын дээр одоо саяын одоо ган хоёр гишүүний хэлж байгаа зөвшөөрлийн тухай хуулийг бизнес эрхлэгчд бол хамгийн өндрөөр дэмжиж талархаж хүлээж авч байгаа. Бизнест байдаг хүн суртал төрийн зүгээс өзөөлдөг хүн суртлыг бууруулах чухал хувь нэмэр оруулах хууль гэж үнэлтгээ өгсөн юм лээ. Тэгэхээр энэ хуулийг цааш нь сайжруулах чиглэлээр бол засгийн газар ажиллаж байгаа. Засгийн газрын хувьд энэ бизнес эрхлэлтийг төвчтэйг дэмжих манай одоо эдийн засгийн өөрчлөлт чадвартай ийм эдийн засаг болгоход яахаргүй хүн суртал төрийн зүгээс одоо зөвлөлтэй янзрын одоо хүн суртал баг байх чиглэлээр нь ажиллаж байгаа. Ингээд тэр витамины асуудал төр бол ийм юм байлаа гам гишүүнээ. Зөвшөөрлийн хуулиараа хасцсан боловч ийм нэмэлгийн хэрэгслийн тухай хуулинд нь бол байгаад байгаа. Тэгэхээр тун утгахгүй энэ нэмэлгийнхэн хуулинд өөрчлөлт оруулад зөвшөөрлийнхөө хуультайгаа нийцүүлсэн юм арга хэмжээг бол амнаа гэдэг би танд хэлье. Ерэнч тэгээд энэ гэдэг нь витамин оруулж ирээд хэрглэж яхад заавал витамин оруулж ирэхэд тусгай зөвшөөрөлтэйгээд хил гал дээр дарамтлаад байдаг энэ үзэгдэл бол байх ёсгүй гэж ойлгож байгаа. Таны хэлж байгаатай санал нэг байна. Жохон хугацаа алдсан юм байгаа. Энэн дээр буучлал өгсөж байна гэдгийг хэлье. За дээр нэг нийслэл дээр нэг 100 гар нь тусгай зөвшөөрөл байна нэмэгдчихлээ гэдэг. Энэ яг үндэ үзэхэд юм тусгай зөвшөөрөл биш. Бүртгэлийн асуудлыг ингээд хол яваад байгаа юм байна лээ. Тэгээд энүүгээ цэгцэл гэдэг юм бол үүрэг өгдсөн байгаа шүү гэдгийг гав гишүүнд хэлээ. Тэгээд энэ утгагүй тэр илүү дутуунууд нь залруулагдчих واخа. Би бас хууль маань өөрө дөнгөж хэрэгжиж явж байгаа учраас хэрэгжүүлтийн явцанд бага цагт алдаанууд байгаа гэдгийг бол хүлэн зөвшөөрч जैन. Тэгээд засаа залруулаад явчнаа гэж ойлгож байна.
зөвшөөрлийн хууль бол их сайн хууль болсон. Тэгээд өвийн хөвшил компани ажгууны нэгжүүд их талархалтай байгаа гэдгийг илэрхийлсэн. Хуулийг хэрэгжүүлэх процедур дээр алдаа гараад байна уу гэвэл гарч байгаа. Шин 360 зөвшөөрөл буюу энгийн зөвшөөрөл тусгай зөвшөөрлийг зөвшөөрлийн хуулиар хуульчилсан. Зөвшөөрлийн хуулийн гол концепц бол зөвшөөрлийн хуулинд заагаагүй бусад одоо үйлчилгээ зөвшөөрөл биш ээ. Тийм учраас зөвшөөрөл авах хэрэгтэй гэж. Дээрээс нь хууль заасан хугацаанд зөвшөөрөл олгогдоогүй бол зөвшөөрөл олгогдсон тооцоно. Хариу илгээгээ гэдэг ийм хуулийн концепцтэй. Тэгэхээр би өнгөрсөн хугацаанд энэ ийм Монгол дээр ийм бизнесийг холбсон юм аа. Одоо ийм Монгол руу орохоор иргэн хуулийн этгээд гээд англ байгаа. Хуулийн этгээд рүү орохоор ийм бизнесийн бүх зөвшөөрлүүд байгаа. Энгийн зөвшөөрөл, тусгай зөвшөөрөл хоёроос бичигдсэн чагсаалт дотроос 208 зөвшөөрөл бол цахимаар хүсэлт авдаг болцсон байгаа ийм бизнес руу. Ингээд ийм бизнес нээгдснээс хойш ерөөсөө нэг 7 сарын хугацаанд гэхэд одоогийн байдлаар 21 мянган хэрэглэгчтэй нийт 47 мянган үйлчилгээ авсан. Цахимаар 6700 компани байгуулагдсан юм байна. Энэ бол бас сайн тоо гэвэл тоо. Хин нэгэнтэй уулзахгүйгээ